Монгол Улсын ерөнхий сайд оюуны эрдэм олон улсын байдлын эзэн сангийн ажлын эсгийн төлөөлөгчдийг өнөөдөр хүлээвч болцлаа. Засгийн газраас төвшүүлэн хэрэгжүүлж байгаа шин сэргийлтийн бодлогын хүрээнд оюу толгоон гүний уурхаан бүтээн байгуулалтыг хилж хэлийн бомбтуудын асуудал онцгойлон анхаарч тохиролцоонд хүрч бомбтын үйл ажиллагаагаа идэвхжүүлж байгааг олон улсын байдлын сан тодотгон тэмдэглэлээ. За засгийн газрын зүгээс гол нэр төрлийн бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт хомсдлоо сэргийлэх тухай хуулийг санаачлан улсын хурлаар хэлэлцүүлэн батлуулж за энэ хүрээнд арга хэмжээ авч ажиллаж байна. Монгол банкны валютын нөөц хамгаалал хомсдлоос урдчилсан сэргийлэх арга хэмжээнүүдийг дэмжиж байгаагаан ерөнхий сайд уулзалтын үеэр тэмдэглэлээ. Мөн төсвийн хэмнэлтийн тухай хуулийг улсын хурал өргөн барьж хэлэлцүүлж байгааг дурдлаа. Монгол улсын хувьд цаашид учирч болох эрсдлээс хамгаалахын тулд төсвийн байгууллагууд хэмнэлт хийх хүүхдийн мөнгө болон халамжийг зорилттой бүлэгт хүргэхэд анхаарах нь чухал гэж тэд үзэж байгаа. За банкнууд IPO гаргахыг олон улсын валютын сан зарчмын хувьд дэмжиж байгаа. За гэхдээ цар тахлын болон олон улсын хямралт байдлын энэ цаг үед IPO гаргах хугацааг түр хойшлуулах нь зүйтэй гэж үзэж байгаагаа. Мөн татварын бодлогын шинтлэл хамтрахад бэлэн байгаагаан олон улсын валютын сангийн ажлын эсгийн төлөөлөгчид илэрхийллээ. Улсын хурлын гишүүн